Сайн байна уу? За өнөөдөр би та бүхэндээ блог гэхээсээ илүү гоё зүйлсийн талаар ярьж өгье. Айгүй энгийн зүйл юм шиг бусд хүнд санагдана л та. Гэхдээ надаа маш их талархмаар баярлмаар санагдсан зүйл хгүй юу? Тэгээд юу гэхэлээр би ч одоо яг бизнесээр суралцж байгаа. Тэгээд мастерын төгсөх курс. Тэгээд өнгөрсөн семестр буюу саяны дууссан намрын семестр би нэг менежер аккаунтинг гэд хичээл авсан санхүүгийн удирдлага. Тэгээ тэр хичээл болохоор яг 2 дахь өдрийн оройн 4-өөс 7-ийн хооронд ордог хичээл. Тэгээд яг ингэж бодод үзэхээр яг байгалийнхаа цагаар ч гэсэн яг бүх хүний яг оройн хоолны цагаар орж таардаг. Тэгээд бид нэр өглөө өдөр нь өмнө нь бас 1-ээс 4-ийн хооронд хичээлтэй байж хаад үргэлжлүүлээд тэр хичээл суудаг. Тийм болохоор яг оройн хоолыг үнэхээр идэж амжтдаггүй байсан. Завсарлага 10 минут. Тэгээд тэр хичээлийг мэн заадаг байсан профессор Чав гэдэг алиг заадаг байсан. Тэгээд тэр багш мэнь яадаг байсан бэ гэхлээр яг тэр нөхцөл байдлыг ойлгоод өөрөө ч гэсэн бас бидний оронд өөрийгөө тавьж үзээд биднийг яг 4 цагаас хичээл ороо 5 цагаас завсарлаад завсарлагад биднэрт 15 минутын завсарлага өгдөг байсан. Ингийн завсарлага бол зөвхөн 10 минут байдаг. Биднэрт 15 минутын завсарлага өгдөг гэсэн. Энэ хооронд бид нарыг орой хоолоо идэх одоо цаг өгч байна гэсэн үг шүү дээ. Энэ нь нэгт бас талархмаар, хоёрт профессор Чав маань бид нарт өөрөө захиалаад өөрийнхөө мөнгөөр бид нарыг үргэлж тийм халуун шарсан талхаар дайлдаг байсан. Заримдаа бүр цайгаар дайлдаг байсан. Өөрөө цайгаа хандлаад яг ингээд нэг удаагийн аягнууд бэлтчихсэн бид нарт өгдөг байсан. Манай ээж надтай нэг удаа видео кол хийхдээ бас айгүй удаан энэ талаар ярилцсан. Тэгээ манай ээж өөрөө багш. Тэгээд яг хүүхдүүдэд завсарлуулалтаа бол за завсарлаарэ гэдэг хүүхдүүдээ яг яаж амарж байгаа ч юм уу эсвэл яаж одоо хоол ундаа зохицуулж байгааг юм ерөөсөө одоо багийн багш нар бол анзаарна л да анхаарал тавина. Гэхдээ яг их сургуулийн багш нарт бол нэг ингээд ах одоо цаг чөлөө одоо тийм гардгүй байх. Тэгээд яг танай багш чинь болохоор яг та нарт ингээд яг ийм боломжийг олгоод өөрөө ингэж энэ талхыг худалдаж аваа та нарыг дайлаад энэ бол зүгээр нэг талх гэхээсээ илүү энэ бол үнэхээр том халамж байна гэж хэлж исэн. Тэгээ багш маань бас яг зөвхөн талх өхөөсөө гадна бид нарыг ингэж завсарлага 15 завсарлагаандаа ингэ танхимынхаа гэрлийг ингэж бүдүрүүлээ. Тэгээ бид нар тийм одоо тайвшруулсан тийм айгүй гоё байгалийн чимээ мэмээ сонсуулдаг байсан. Энэ бол үнэхээр амралт бол чаддаг. Яг үүндээ ингээ хоёр бүтэн ингээд баг 3 пар энэ дараа ингээд бид нар энэ амралтыг авахтаа бол үнэхээр амардаг. Бас тэгээд одоо ядарсан байвал түр хийж одоо ядаргаач гэсэн яг үүндээ 15 минут гэсэн үнэхээр гарч байгаа юм шиг санагддаг байсан. Тэгээд та нарт одоо яг зураг тэгээд багшихаа одоо яг яаж захиалж байгаа гэсэн жоохон бичлэг хийсэн тэрийгээ хуваалцсан. Тэгээ энэ бол үнэхээр одоо талархмаар тэгээд яг тийм хайрлагдж байгаа халамж авж байгаа мэдрэмж байсан. Тэгээд манай ээж хэлэхдээ бас энэ бол яг хүний эрхийг дээдлж байгаа асуудал байна гэж хэлсэн. Тэр нь гэсэн үнэхээр яг надад үний юм шиг санагдж байгаа. Тэгээд хүний оронд өөрийгөө тавьж үзээд ингээд ийм үйлдэл хийж байгааг болохоор үнэхээр бахархуустай зүйл юм шиг санагцаа. За дараагийнх нь миний одоо яг та нарт ярьж өгч байгаа зүйл болохоор одоо яг удахгүй цагаан сар болно. Тэгээд Азиудын цагаан сар ерөнхийдөө ойролцоолдог. Тайваных болохоор 2 сарын 1-нд эхэлнэ. Тэгээд хичээл болохоор 1 сарын 17-нд амарсан. Тэгсэн хэдий ч өнөөдөр буюу 1 сарын 26-нд манай сургууль гадаад оюутнуудтай одоо бэлэг өгсөн баггүй юу? Бэлгийн ууд. Тэгээд одоо тэр уутанд юу байгааг бас бүгдээрээ харцгаа. Би ерөөсөө задлж үзээг байгаа. За тэгээд ийм том уудтай бэлэг өгсөн бүр ийм том сарвал бүтээр хоёулаа авсан. Тэгээд бас ийм улаан төгтөө өгсөн нөгөө одоо хит дараа бол
хумбаа баггүй юу. Тэгээд энэ нь ямар ч тавэ гэхэлэр одоо манай монголчууд чинь цагаан сараар ингээ гар цайлгана гээд дээр үед бол нөгөө хэвэн бомоо тэгэхэр ятан арал огддог гэсэн. Тэрний дараа яг хуу жоохон материаллаг зүйл өгдөг болсон болохоос биш. Бас тийм гар цайлгах одоо юм зүйл болдог штэ. Харин хиттүүд болохоор хиттүүд үндэсний баярт болохоор юм улаан төгтөө хүүхдүүддээ өгдөг. Тэгээд энэ дотроо болохоор хөвчлэн мөнгө хийж өгдөг байгаа. За тэгээд манай сургууль бас ийм улаан төгтөө өгсөн. Саяны утсан хүүхдүүд тэнд бараг 30-40 хүүхдтэй байсан. Тэгээд дотроо бар жил гарч байгаа болохоор ийм хөөрхөн барын одоо мэнчилгээ карт зурагтай карттай. Тэгээд ардталт нь ингээд Нанхао University гэсэн бас гоё мэнчилгээний үг биччихсэн. А мэнчилгээнийг ерөөл биччихсэн. Тэгээд эндээ мэдээж мөнгө. Энэ нь болохоор нэг энти байна. Загасаар ингээ хөөрхөн наацсан. Тэгээ ийм улаан төгтөлтэй энэ дээр нь ингээд Нанхуугийн 25 жил гэсэн юм юу наацсан. Амар гоо сэтгэл гаргасан бол ийм химжээтэй ийм төгтөөг бэлдээ зөвхөн одоо гадаад оюутнуудаа олон улсын оюутнуудаа өгөхийн тулд ийм гоё юм хевлээд ингэж өгсөн байна. За. За одоо харин уулгай зогтолгай. Эхний санаа бэлэн гом байна. Бас хүүхдүүд нөгөө татуур байрандаа үлдчихэж байгаа хүүхдүүд бас заримдаа жоохон хоолмол, оройн хоолмол үлдчихвээ гээд бас ийм бэлэн гом өгсөн байна. Ийм дотоодын. За дараа нь ийм гоё вафл байна. Ийм гоё. Энэ импортын юм шиг байна. За дараа нь Орео юм байна. Харагийнхын бүр ийм том уттай. Энэ дотроо ийм гоё нөгөө юунод юм байна. Ийм одоо чипс шиг тийм амны зуга юмнууд байна. Ийм том уттай. За. Дараа бас унда байна. Ийм гоё улаан цай байна. Ерөн хэтэд явж исэн хүмүүс бас мэдэх бах тий. Ийм улаан цай айгуу гоё амттай илүү дутуу энэ зөмөрийн амтгүй айгуу гоё идэг. За ийм юмнууд төгсөн байна. Зөндөө бүх юм их бодолцсон байна. Хоолн төрлийн гоёмн байна. Бичээм байна. Хоёр төрлийн бичээм байна. Тэгээд уух юм гээд ундаа байна. Тэгээд чипс одоо залууч чуугаса чипсэнд айгуу дуртай штэ. Тэгээ чипсэн хамгийн гол нь тэр саяны өгсөн бэлэгнийхээ утыг ийм гоё дахин хэрэгжүүлж болохоор ийм утанд хийж өгсөн байна. Өмнө нь бид нарыг бас яг Монголоос 50 дээрээ карантинлагдхад бол бидэрт бас айгуу гоё ийм уут өгчээсэн. Тэгээ тэр уутан дотор бол бас чипс, бичээм, бүр маск хийсэн байсан, гар ариутгах хийсэн байсан. Яг тусгаарлалтанд орж байгаа хүн яг бид нэр одоо гэрээсээ яг юуг дутууг авчраад энэ хүний газар тусгаарлагдчих байгаа вэ гэдгийг бас айгүй бодолцож үзсэн, санагдсан. Айгүй хүмүүнлэг. Тэгээд тэр дунд нь бас бүр халуун хэмжигч хүртэл байсан. Тэгээд яг ингээ цагийн хоолны угаасаа хоолноос хоолны хооронд үздэг штеп. Тэгэхээр яг сургуулийнхаа тэр өгсөн ёмыг идээд бид нэр бас ажирахгүй 21 он яг давсан байгаа. Тэгээд саяны утаж ингэж ивхэд ингэж хөөрхөн та загс болноо. За тэгээд манай сургууль зөндөө их хүмүүлийн одоо хүмүүлийн гэхээсээ илүү зүгээр энгийн үйл ажиллагаач гэсэн яг ийм оюутнууд руугаа чиглэсэн оюутнуудынхаа тархийг хэсэгч болон амраахыг хүссэн тийм гоё хичээлс гадуур үйл ажиллагаанууд бас зохион байгуулдаг. Тэр нь би бас маш их талархалтай хандаж өргөлд оролцохыг хүсдэг. Тэгээ тийм үйл ажиллагаанд ороход бүх юм дэлгэцэлж бэлдсэн байдаг. Хүн болгонд хүрэлцээтэй, хүн болгон яг хангалттай гоё бүтээл хийгээд гарахаар тийм зүйлүүдийг бас бодож тооцоолж бэлдсэн байдаг. Тэгээд эндээс би бол зөндөө юм суралцж ийн яг
Яг хүнд чиглэсэн ямар одоо хүмүүнлэг үйл ажиллагаа жижигнэр чигсэн одоо бид нар гэрээсээ хол байгаа хүмүүс гэдгийг бас аюу сайн бодолцож үздэг байхгүй юу? Тэгээ аав ээжээсээ хол байгаа хүүхдүүдэд бас ингээ иймэрдүү зүйлэр чигсэн аюу гоё хайрыг мэдрүүлээд байгаа байхгүй юу? Тэр хүнд нь үнэхээр их талархаж байна. Ёй. Жохон сэтгэл хөдлөл өндөртэй бичлэг болчих шиг. Дэрэг гавчнаа самсгай. За эцэгтэн дүгнээд хэлэхэд би энэ бүгдээс юу сурсан бэ гэхлээр хүнд жоохон ч гэсэн өөрийнх нь оронд өөрийгөө тавиад тэгээд жижиг зүйл дээр ч гэсэн туслаад одоо би жишээний сургуулаас айгүй их юм сайхан зүйлийг мэдэрч ин талрах чинь буцаад би харин энэ яг энэ сэтгэлээр тутамдаа гэсэн жоохон жоохон хүнд тус хүргээд сайхан сэтгэлээр хандаад хүмүнлэг байхыг хичээх болно. Та бүхэн ч гэсэн бас эргэн тойрноос хүртэж байгаа хайрандаа үнэхээр талархалтай хандж байгаарэ. Хараа битгий мартаарэ гэж уриалмаар байна. За баяртай.